Мэдлэгтэй, мэргэжилтэй, орлоготой иргэдийг 17 жилийн турш бэлтгэж байгаа Монголын хамгийн том чухал амжилт сургалтын төв нь Баянзүрх дүүргийн засаг даргын тамгын газартай хамтран мэргэжлийн чиг баримжаа олгох нээлттэй удирдлагыг амжилттай зохион байгуулсан юм а. Тус удирдлагын үеэр иргэдийг сонирхож байгаа мэргэжлийнхэн дагуу 50% хөнгөлөлттэй бүртгэж нийт Баянзүрх дүүргийн 43 хорооны 1200 гаруй иргэн оролцож мэргэжил сонголтоо ийнхүү хийлээ. Дүүргийн хэмжээнд бол иймэрхүү хөдөлмөрт чиглэсэн сургалтын төвүүд бол олон байгаа. А гэхдээ чухал амжилт сургалтын төв маань олон жил үр бүтээлтэй, үр дүнтэй ажилласан гэдэг утгаар нь бид нар хамтран ажиллах хүсэлтийг тавиад энэ арга хэмжээ зохион байгуулад ажиллаж байна. Хөдөлмөр эрхлэлтэд шууд одоо зуучлах биш, эхлээд сургаад мэргэжил боловсралтай болгоод тэрний дараагаар хөдөлмөрт зуучлах нь зөв юм байна гэдэг одоо судалгааны үндсэн дээр манайх энэ арга хэмжээг зохион байгуулад ажиллаж байна. 2025 оны гол зорилго нь бол мэргэжилтэй, ажилтай, орлоготой Монгол залуусыг бэлтгэх тийм уриан дор сургалтаа амжилттай зохион байгуулж байна. За, энэ жилийн тухайд Баянзүрх дүүргийн 60 жилийн ой тохиож байгаа. Тэгээ түүхийн 60 жилдээ бас бид нар тодорхой хэмжээний бүтээмжтэй ажлуудыг санаачлан хийхийн тулд ажилгүй, орлогогүй эсвэл өөрөө ямар нэг юм зорж байгаа иргэддээ нэгдүгээр тодорхой хэмжээний боловсролын даалгаврыг олгосон боловсролоо дамжуулаад цаашаа ажил хөдөлмөрт эрхлэлтэнд зуучилж өгье гэсэн үндсэн дээрээс чухал амжилт үндэсний төвтэйгөө нийлээд энэхүү арга хэмжээг зохион байгуулж байгаа юм шүү. За, тэгээд өнөөдөр та бүхэн маань яг сайхан тухлан суугаад мэдэхгүй чадахгүй зүйлүүдээ асуугаад эндээс гараад энэ чухал амжилт гэдэг сургалтанд сураад цаашид төгсөөд мэргэжлээрээ Монголд ажиллах өчнөө олон салбарууд байгаа шүү. Тийм учраас жоохон хариуцлагатай байгаад, жоохон тогтвортой байгаад энэ өнөөдрийн өгөх мэдээллийг өөртөө сайн шингээж аваарай. Да ялангуяа дээрэс нь манай дандаа ард иргэдтэйгээ тулж ажиллаж байдаг хэсгийн ахлагч нар маань өнөөдрийн энэ сургалтыг өөрийн болгож аваад цааш нь хүмүүстээ мэдүүлэн таниулж өшөө цааш нь дэлгэрүүлэх тал дээр нь ажиллаж өгөөрэй. Тэгээд бас Баянзүрх дүүргийнхаа 60 жил бас нэг тодорхой хэмжээний бид нарыг 10 20 хүнийг ч гэсэндээ ажилтай болгоод бол энэ бидний хийж бүтээсэн ажлын нэг үр дүн юм байна. Тэгээ өнөөдрийнх нь сургалтанд нь өндрөөс өндөр амжилт хүсье, чухал амжилтынхаа бүх багш нар, бүх одоо удирдлагууд энд цугласан бүх хүмүүстээ баярласан талархснаа илэрхийлье. За, манай чухал амжилт сургалтын төв маань одоогоор яг нийтдээ идэвхтэй явагдаж байгаа 13 чиглэлийн сургалтууд байна. Тэрнээс одоо 21 хоног, 2 сар, 3 сар, 6 сар гээд. За, та бүхэн маань энэхүү дэлгэцэн дээр гарч байгаа бичлэгүүдээс бол хангалттай сайн мэдээллүүд авч байгаа гэдэгт итгэлтэй байна. За, мөн 2024-өөс 25 оны энэхүү хичээлийн жилд манай чухал амжилт сургалтын төв маань нийгмийн хариуцлагын хүрээнд, тийм ээ, бас Монгол орныхоо 21 аймаг 330 сумдуудаар явж бас сургалт мэдээллүүдээ бас хөнгөлөлттэй үнээр хүргэж байгаа ийм юмнууд байгаа шүү. Манай чухал амжилт сургалтын төвийн 3 болон 6 сарын ангиуд маань хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас бэлтгэн гаргадаг, баталгаажуулж гаргадаг чадварын гэрчилгээ олгодгоороо давуу талтай. За, энэ нь яадаг гэрчилгээ вэ гэхээр англи болон монгол хэл дээр QR кодтой гардаг. Та тэрхүү QR кодыг уншуулснаар за таныг яг ямархуу хөтөлбөрөөр яаж суралцсан, тийм ээ. Дэлхийн аль ч оронд таныг гэрчлээж ерөнхийдөө таны яг нэрийн хуудас болж явна л гэсэн үг. Тиймээс бас аль болох гүнзгийрүүлээд цаашдаа энэхүү мэргэжлээрээ удаан хугацаанд ажиллаад бизнесээ эрхлээж явна гэж бодож байгаа хүмүүс байх юм бол 3 болон 6 сарын ангиудаа сонгон суралцсан нь илүү үр дүнтэй гэж бодож байна. Чухал амжилт сургалтын төв нь 21 хоногоос 6 сар хүртэлх хугацаагаар сургадаг бөгөөд олон иргэд энэ удаагийн өдөрлөгт хүрэлцэн ирж мэргэжил сонголтоо хийснээр хамгийн чухал нь мэргэжлийн үнэмлэхтэй болох зорилго тавьжээ. Оюутны эсвэрийн ангийг их сонирхоод сайн зөвлөгөө авлаа л да. Тэгээд 50% хөнгөлөлттэй гэж байна. Тэгээд энд нь бүртгүүлдэг юм уу гэж сая бүртгэлээ хийчхээд багш нар нь мэргэжлийн багш нар нь зааж өгөх болохоор ийм боломж олдсон дээр нь сурдаг юм уу гээл. Чинь тэсвэртэй гараад 3 жил болж байгаа юм. Тэгээд хувиараа хөдөлмөр эрхлээд 7 8 жил болчихж байгаа. Жижиг хоолны газар ажилладаг өөрөө. Тэгээ мэргэжлийн үнэмлэхтэй болдог юм гэсэн хүсэл зорилготой саяын сургалтын суугаад тийм л юм олж авч гарлаа да. Бас халамжаас хөдөлмөрт уриатай энэ хөтөлбөрийн арга хэмжээний хүрээнд бас чухал амжилт энэ сургалтын төвтэй хамтраад энэхүү сахмаас арга хэмжээ зохион байгуулагдаж байна. Тэгээ энд хүрэлцэн ирсэн нийт бүх хүмүүстээ бас баярлалаа гэж хэлмээр байна. Өнөөдөр та бүхэн манаас эндээс гарахдаа өөрсдийнхөө зорилгыг тодорхойлоод өөрсдийн хүссэн мэргэжлээ сонгоод. Тэгээ бас энэ сургалтынхаа төвтэй гар нь хөл нийлүүлэн бас алхнаа гэж итгэж байна. Тэгээ та бүхэндээ бас амжилт хүсье. Өнгөрсөн хугацаанд чухал амжилт сургалтын төв нь иргэдэд мэргэжлийн чиг баримжаа олгохын зэрэгцээ харилцагч байгууллагадад үнэ төлбөргүй ажлын байранд 100% зуучлсан байна. Тус төвийг төгссөн төгсөгчид ажлын байран дээр гараад чадвартай, сэтгэлтэй ажилладаг талаар ажил олгогчид хэлж байна. Чухал амжилтыг төгссөн нэг ажилтан маань одоо урт хугацааны туршид манайд дадлагажаад, туршлагажаад одоо ахлах тогоочийн хэмжээнд ажиллаж байгаа гэсэн үг байхгүй юу, тий. Тэгэхээр тэр хүн өөрөө ингээд үндэс суураа энд тавьчихаад тэрнийхээ дагуу одоо яг мэргэжлийн хүмүүстэй хамтраад хичээгээ зүтгээд явхад одоо цаашдаа өсөн дэвжих бүрэн боломжтой байгаа. За, нийт төгсөгчдийн ерөнхийдөө 70-аас 80% шууд ажлын байран дээр гардаг. Нийгэмд нэг эрэлцээтэй мэргэжлүүдээр явагддаг учраас шууд ажлын байран дээр гарах боломжтой байгаа. Хүүхдүүдэд цалинтай дадлага гаргадаг байгаа. За, дээрэс нь хүүхдүүд маань төгсөөд 100% ажлын байран дээр шууд одоо хамтарч ажилладаг байгууллага руугаа явуулчихдаг. За, Өсчин Гоосайхан тогоочийн чиглэлээр бол 100% ажлын байран дээр гардаг. Хүнд машин механизм болонгуут одоо нөгөө хувийн хэвшлийн компани уурхайнууд руу шууд гаргаад өгдөг байгаа. За, цалингийн хувьд бол бүгд одоо 2 саяас ахиулаад 3 сая 500, зарим нь 5 саяын цалин хүртэл одоо авч байгаа манай хүүхдүүд. Багадаа болохоор аавынхаа хоол хийж байгааг хараад юу яагаад хоол хийхийг сонирхолтой яагаад энэ чухал амжилт сургалтанд ирээд тогооч ангид сураад Туяа Цэцэг багшийнхаа доор сураад маш их зүйлийг сурч авч мэдсэн. Тэгээ одоогоор би Алтан газт тогоочоор ажиллаж байгаа. 17 жил тогтвортой үйл ажиллагаа явуулж байгаа чухал амжилт сургалтын төв нь үсчин, гоо сайханч, маникюр, оёдолчин, тогооч, гагнуурчин, няба бүртгэл, хангамжийн ярав гэх мэт 19 мэргэжлээр элсэлтээ авч төгсөгчдөд мэргэжлийн үнэмлэх, ромб диплом, олон улсын чадамжийн гэрчилгээ олгодог юм а. Хамгийн гол нь сургалтууд 80% дадлага, 20% онол дээр тулгуурлаж явдгаараа давуу талтай. Чухал амжилт сургалтын төвийн мэргэжлийн гоо сайханчийн багш. За, тэгэхдээ гоо сайхан маань дотор мэргэжлийн гоо сайханч, мэргэжлийн мейкап артист, сормуус сайхан маш олон төрлөөр задардаг байгаа. За, би одоогоор бол 500 гаруй шефтэй болсон байгаа. 500-гийн тал нь бол орон нутаг буюу 21 аймаг. А энд Монголд одоо юу хотод байгаа хүмүүс маань 100% ажлын байр дээр бүгд гараад энэ мэргэжлээрээ одоо тууштай ажиллаа явж байгаа. Төвийн Оёдол бүсгүүрийн ангийн багш Оюунцэг байна. Манай чухал амжилт сургалтын Оёдол бүсгүүрийн анги нь Монгол Европ үндэсний оёдол эсгүүрийг бүх насныханд ганцаарчлан зааж сургадгаараа давуу талтай байгаа. Та манай Оёдол эсгүүрийн ангийг сонгон суралцахыг хүсвэл 21 хоног 2 сар, 3 сар, 6 сарын ангиудыг сонгон суралцах боломжтой. Та манай чухал амжилт сургалтын төвийн Оёдол эсгүүрийн ангийг сонгон суралцахыг уриалж байна. Бүгдээрээ сайн байцгаана уу? Чухал амжилт сургалтын төвийн Оёдол эсгүүрийн 6 сарын ангид суралцагч Нандинбилэл байна. За, миний хувьд анх ямар ч оёдлын мэдлэггүй байхгүйгээр энэхүү сургалтын төвдөө хүрэлцэн ирж суралцсан. Одоо нэг сарын хугацаанд суралцаад нийт 5 сарын хүртэл үрсэн байна. Чухал амжилт сургалтын төвийн хамт олон болоод Оюунбилэг багшдаа маш их талархaltaй баяртай байна. Чухал амжилт сургалтын төвийн Оёдол эсгүүрийн ангийг сонгон ирж суралцаарай гэж та бүхэндээ уриалж байна. Оёдлын эсгүүрийн 21 хоногийн анги суралцан төгссөн Алтанбэл байна. 21 хоногийн суралцах хугацаанд өөрт хэрэгцээтэй хувцсуудаа одоо оёдож сурсан байгаа. Чухал амжилт сургалтын төв болон мэргэжлээр одоо сургамж суралцуулсан Оюунбилэг багшдаа талархал илэрхийлье. Манай сургалтын төвийг сонгон ирж суралцаарай. Гоо сайханчийн анги маань мэргэжлийн гоо сайханч, мэргэжлийн мейкап артист, мэргэжлийн сормуус артист, ваксчин, мэргэжлийн гуашо массажист гэсэн ангиудаар маш олон төрлөөр хөвөрдөг байгаа. Тэгэхээр та хэд маань энэ бүх мэргэжлийг хослуулан сурах боломжтой бөгөөд мэргэжлийн гоо засалч ангийг төгссөнөөр 4-5 мэргэжлийг цуг суралцах боломжтой. Мэргэжлийн сормуус артистын анги маань 1D, 2D, 3D, 4D сормуусыг үзэх бөгөөд 2-3 төрлийн уусал үзээд дээрэс нь хөмсөг сормуусны хиймээ сураад 100 ажлын байртай мэргэжлийн үнэмлэх сертификатаа төгснө. За, мөн дээрэс нь хоёр хянцаагаар ажиллах одоо стандарт одоо хоёр хянцааны технологиг үздэг бөгөөд мэргэжлийн заах арга зүйч мэргэжлээрээ 5-аас дээш жил ажилласан мэргэжлийн туршлагатай ур чадвартай багш нар таныг заах сургах болно. Мэргэжлийн гоо сайханчийн анги маань нүүрний элэг засал бариа, эмчилгээ, асга үрэвсэлт эмчилгээ, сүүлийн үеийн бүх тоног төхөөрөмжөөр ажиллах бөгөөд 100 ажлын байр дээр гарна. Мэргэжлийн мейкап артистын анги маань 2-3 төрлийн буудал, энгийн буудал, өөргөө будах, хурцыг будах, гоёлын буудал, цайзны буудал, туриумын буудал гээд маш олон төрлийн буудалтыг өөр дээрээ болон бусад дээр хийж сурна. Мэргэжилтэй ажилтай. Мэргэжилтэй орлоготой болохыг хүссэн хүн болгон чухал амжилт сургалтын төвийг сонгож суралцаарай. Чухал амжилт сургалтын төв. Сайн байцгаана уу? Намайг Оюун гэдэг. Би 20 настай 2023 оны Намын цэцэг багш дээр мэргэжлийн гоо засалчин ангийг мэргэжлийн үнэлэх сертификаттай төгссөн. Чухал амжилт сургалтын төвийн маань багш маань мэргэжлээрээ удаан ажилласан, туршлагатай, ур чадвартай бөгөөд суугч болгон дээрээ тулж ажилладаг. Сайн байцгаана уу? Намайг Анудар гэдэг. Би 22 настай. Би чухал амжилтын гоо сайханчийн мэргэжлийн ахисан түвшинд суралцдаг. Би одоогоор мейкап артист, сормуус артист, гоо засалчаар суралцаж байгаа. Чухал амжилт сургалтын төвийн гоо сайхны ангийг сонгон суралцаарай. Сайн байцгаана уу? Чухал амжилт сургалтын төвийн хоол үйлдвэрлэлийн багш Туяа байна. Чухал амжилт сургалтын төв нь 2008 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаагаа мэргэжлийн боловсролын салбарт үйл ажиллагаагаа явуулж байгаа туршлагатай хамт олон бөгөөд 2024-өөс 2025 оны хичээлийн жилд нийгмийн хариуцлагын хүрээнд хөдөө орон нутгийн сургалтыг зохион байгуулж байгаа туршлагатай чадварлаг хамт олон билээ. Манай чухал амжилт сургалтын төв 21 хоногийн анги мэргэжлийн тогоочийн 2 сар, 3 сар, 6 сар гэсэн хөтөлбөрийн сектор хөтөлбөрүүдээр сургалтаа явуулдаг бөгөөд за энэ хугацаанд бол маш олон ажилтай орлоготой Монгол залуусыг хөдөлмөрийн зах зээл дээр бэлдэж гаргасан одоо туршлагатай хамт олон байгаа. Манай 21 хоногийн сургалтын хөтөлбөр бол эрчимжүүлсэн сургалт бөгөөд гэрийн сайн эзэгтэй нар хоол сайн хийхийг хүсэж байгаа хүмүүс бол суралцаж болно. Харин мэргэжлийн ангид бол технологи картын бижилт, гал тогооны бүртгэл хөтлөл, за меню гаргах болон хоолны өртөг тооцохыг заадаг давуу талтай сургалт болдог. За 2 3 сарын ангид маань бол QR кодтой чадамжийн гэрчлэлээ олгодог бөгөөд 6 сарын ангидаа болохоор мэргэжлийн тогооч мэргэжлийн диплом олгогдсоороо давуу талтай. За мөн 9 10 дугаар 12 дугаар ангиа төгсөж ирсэн хүүхдүүд маань болохоор бусдаасаа түрүүж хөдөлмөрийн зах зээл дээр орохын тулд манай ангийг ингээд сонгодог. Тэгээд за 2024-өөс 2025 оны хичээлийн жилд одоо 17-оос 19 настай 33 хүүхэд залуучууд маань одоо манай ангид 6 сарын ангид маань элсэн орж ирсэн байгаа. За эдгээр хүүхдүүдийн маань бол хамгийн доод цалин бол сая 800, хамгийн дээд цалин бол 3 сая төгрөгийн цалинтай одоо тогооч мэргэжлийг эзэмшээд явж байгаагаар нь одоо шавь нараараа багш би одоо бахархаж байна. За чухал амжилт сургалтын төвийн хоол үйлдвэрлэлийн анги бол маш их эрэлттэй, элсэлттэй байдаг. За амтыг дурлаж амжилтыг бүтээе гэвэл чухал амжилт сургалтын тогоочийн ангийг зорж ирээрэй гэж хүсэж байна. Бүгдээрээ сайн байцгаана уу? Намайг Ганболд Энхбат гэдэг. Би 2024 оны чухал амжилт сургалтын төвийн тогоочийн мэргэжил сургалт төгсөж байна. Би 18 насандаа тогооч гэдэг мэргэжлийг өөрийнхөө зорилго зорилт болгож чухал амжилт сургалтын төвд зорьсон. Тэгээд суралцсан хугацаанд ажлын байр дээр дадлагатай болж одоо хүрээлэн онцлог газарт суралцангаа ажиллаад дадлага одоо тэндээ тогооч ажиллаж байгаа. Тэгээд яг үеийнхэн хүүхдүүдэд гэвэл үр дүнтэйгээр мэргэжилтэй амжилттай явъя гэвэл чухал амжилт сургалтын төвөөр зориорой. Сайн байна уу? Намайг Ганболд Бүрүүсэрэн гэдэг. Би чухал амжилт сургалтын төвийн 24 оны 6 сарын ангийн суралцагч байна. За суралцах хугацаанд нийт олон төрлийн хоол салат болон технологи карт бичих, хоолны меню гаргах, хоолны өртөг тооцох, мөн хоолны меню гаргах, илчлэг тооцох, хоолны өртөг тооцох зэрэгээр суралцаж төгссөн. За суралцах хугацаанд цалинтай дадлага гаргах, төгссөний дараа 100% ажлын байраар хангаж өгсөн. Өөрийн хүсэл сонирхлоор эрүүл фитнес хоолны одоогоор ажиллаж байгаа. Та бүхэн ч гэсэн өөрийн хүсэл сонирхлоор нийтийн хоол, хүүхдийн хоол гэх мэт хүссэн сонирхлоороо тогооч мэргэжлээ сонгон суралцах боломжтой. Монгол Улсын одоо урдын байгууллагын санал болох барилга, зам, уулган салбарт ажиллах бүрэн боломжтой. За манай ангийн суралцах хугацаа бол нийт 21 хоногийн сургалт явагддаг. За энэ сургалтаар одоо экскаватор, ковш, гаапс одоо гурван мэргэжлийн ангийг суралцах өгдөг байгаа. Салбартаа тэргүүлэгч чухал амжилт сургалтын төв нь үйл ажиллагаагаа хөдөө орон нутагт явуулж эхэлсэн бөгөөд 21 аймгийн иргэдийг ажилтай орлоготой мэргэжилтэй болгох зорилгынхоо хүрээнд Өмнөговь Хөвсгөл аймагт ажиллаж эхэлжээ.